Ичи авид болон эгч Мөнх-Ундрахын гэр бүл болон дүү Мөнхжаргал болон дүүний гэр бүлээс хайртай охиндоо гэр бүлд аз жаргал, ивээл ерөөл ертөнцийн дүүрэн бүхнийг хүсье гэж охин Мөнхжавхлан болон түүний гэр бүлд гэсэн хүндэтгэл бэлэг илгээснийг зориулъя, байна уу? Байна уу? Сайн сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Мөнхжавхлан мөн үү? Мөн байна. За, танд өнөөдрийн энэ өлзий ерөөлт өдрөөр орчлон хорвоод хүмүүсийг олон мэндэлсэн хүндэттэй сайхан баярт өдөр төрсөн өдрийн төгс төгөдөр гал халуун баярын мэндийг үүний өмнө хүргэе. Баярлалаа. Гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд мэндчилгээ ирсэн байна. Хаанаас хэнээс илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Яг мэдэхгүй ээж болов уу? За, за, эрхэм сайхан хорвоогийн тэгш дүүрэн жаргал бүхнийг дээдлэн эрхэмлэн үрдээл хүсье. Сэтгэл сэтгэлийн зөөлөн охин үрээс ундардаг. Сэмхэн сэмхэн амьдралын үнэн охин үрээс эвэлдэг. Санаан сүвдээ цагаатгал охин үрээс гардаг. Салгуу орчлонд хөлгөж охин үрэл байдаг. Энэ сайхан амьдралынхан заман цагаан заяан дүүрэн охины минь юу санасан есөн цагаан хүсэл өнө мөнхөд данлан биелэж байх болтугай. Үгийн дээдээр ерөөе үргэлж жаргаж яваарай. Өр минь сэтгэлийн дээдээр ерөөе санасан бүхэн нь биелэг. Харсан тэнгэр нэвэж, даасан тэнгэр нь түшиг, уйлсан өдөн үргэлж хиймортой, үеийн үед жаргаж явахын чаргал тэгш ерөөлийг өргөн дэвшүүлье. Өнөөдрийн энэ өлзийн ерөөл өнгөд өдөр өнгөт орчлонд ижигэн баярлуулан мандсан наран чамдаа энэ ертөнцийн дэлгэр бүхнийг хүсч төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж энэхэн амьдралыг амтлах боломжийг танд олгосон ичи авидаас нь мөн эрхэмсэг сайхан дүү минь зулаа зулаахан гიშгэн мэндэлсэн зөөргүй эрхэм цэцэгхэн минь чамдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж хайртай эгч Мөнх-Ундрах болон түүний гэр бүлээс мөн эрхэмсэг эгчдэн эгчийнхэн амьдрал гэр бүлд энэ ертөнцөд байж болох хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Хайртай шүү гэж дүү Мөнхжаргал болон түүний гэр бүлүүдээс гэсэн хүндэтгэл бэлэг танд ирсэн байна. За, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Хайртай ээждээ, эгчдээ, дүүдээ мөн гэр бүлүүд нь зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. Баярлалаа, ээждээ хайртай шүү. Хүсэж байгаа гэр бүл бас баярлалаа, хайртай шүү гэж хэлье. За, тэгэлгүй яах вэ? За, тэгээ нэгэн сайхан дуун цацлыг хүндэтгэн дээдлэн зориулсан байна шүү. Утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой. За, баярлалаа. За, энэ л ертөнцийн эрхэм сайхан бүхнийг хүндэтгэн байж хүсье гэж ичийгчд өндрөөс нь гэсэн хүндэтгэл бэлэг. Инээмсэгэл өр минь амьдрал руу үргэлж инээмсэглэ. Тэр чам руу инээмсэглэхгүй байсан ч хайрлахын тулд инээ, өвдөлт рүүгэн инээ, угаасаа инээ. Үрийн минь инээмсэгэл чиний зам дандаа гэрэл байх болно. Чиний минь инээмсэгэл хүмүүрт нарны цацраг байх болно. Чиний минь инээмсэглэл ичийн сүүний үнсэлт байх болно. Инээмсэгэл өр минь дандаа инээмсэгэл. Ядарсан ч задарсан ч гоёороо л бай. Ямар ч нөхцөлд гоёороо л бай өр минь. Уйлсан ч уруутсан ч гоёороо л бай. Урагшгүй гэж хэлүүлэхгүй гоёороо бай. Өрөвдөчхөөд өрлөөч нь өшиглөх хүний өглөөний зуушуулж битгий баярлуул. Өнгөцхөн хараад дүгнэдэг нэгний өдрийн ярианых нь сэдэв бүү бол. Янзын гоё нүдээрээ өөрийгөө чим яах вэ? Дотроо уйлсан ч бусдад бүү олзуул. Гав ганцаараа байхдаа дураараа зүрхээр гараад явахдаа харин дүрээрээ цэгцэрх. Өглөөний нартай хамт өөрийнхөө нарыг мандуул, өөр хэнд ч хэлэмгүй бардам омголон бусдыг хандуул. Нэрнийхээ араас дорой үг бүү залгуул, нэг л амьдран чи өөрийнхөөрөө үргэлж баярлуул. Хаа ч явсан нэг зүс хоёр чинь өнгөтэй бол ханийн хүмүүс гэж гэж зүрлэхгүй бас дарлахгүй. Хэн ч хэзээ ч дээрлэхгүй чи хүчирхэг байвал хингэтгэн дэлдэн уйлаад байх шалтаг дан багаснаа. Өнгөлөг бай, бас хүчирхэг бай. Өөрөө чи өөрийгөө л хамгаална. Зүрхтэй бас галтай бай. Зүсээ өргөдөг сэргэлэн бай. Чи бол миний эрхэм уюудам, миний эрхэм үргэлжлэл юм шүү. Үр минь, дүү минь, эгч минь хайртай шүү. Хайртай бүхнээс нь зориуллаа. За амьдрал хуй гэр бүл хайртай бүхэнд нь гэгээн сайхан орчлонгийн дэгш дүүрэн жаргал бүхнийг дээдлийн өрөөн хүсье. Дандаа харцандан гэрэл цацруулан инээмсэглэн мишээж яваарай. Дурсамж дүүрэн сайхан баярлаарай. Баяртай. За баярлалаа. За сэтгэлийн нандин бэлгийг эрхэмлэн зориулсан чийд нь бас баярын мэндийг хүргэж урднаас удаан жаргалыг өрөөе эгч дүү нарт нь энэ ертөнцийн дэлгэр дэгш жаргал бүхнийг дээдлэн эрхэмлэн хүндэтгэн ерөөн хүсье.